Таны ачийг хорвоо дэлхий дээр байгаа юугаар ч орлуулшгүй. Энэ музейд оруулж гоё ховор зүйлийг үзүүлсэнд маш их баярлалаа ээжээ. Хайртай шүү. За ингээл англиар бичээл, японоор бичээл, I love you гээл. За үргэлж дэрмэд минь хамт байдагт баярлалаа. Хүндэтгэлсэн гоо марал Star TV гэнэ. Хүүхэд том хүн байж үзээгүй. А том хүн бол хүүхэд байж үзсэн байдаг шүү дээ. Тэгэхээр хүүхэд юу хүсдэг вэ гэдгийг мэдж чадна. Юунд дургүй байдаг вэ? Аав ээж нэг зүйлийг амлчхаад хойш нь тавьчих надад ямар хэцүү байдаг байсан. Тэгэхээр миний хүүхдэд ч гэсэнтэй хүүхэддээ амласан зүйлээсээ хойшоо суувал адилхан л бас тийм хэцүү байгаа. Тэгэхээр хүүхэддээ амласан л бол биелүүлдэг байх хэрэгтэй. Аль болох ахиухан цаг гаргаад ах тусам асар баялаг дурсамж миний хүүхдүүдэд үлдэнэ л гэсэн үг. Өнөөдөр миний хэзээ ч мартагдахааргүй өдөр боллоо. Олон амьтдыг мэдэж авлаа. Тэгээд миний хамгийн таалагдсан зүйл бол тэр ард талд зогсож байна. Зарим нь хараа бүр хөөрхөн энгэмээр. Зарим нь бүр чаавас тэгэл аймар аймар царайтай юм л байсан л даа. Ер нь бол би байгалийн ухаан гэдэг хичээлд бол маш их дуртай. Тэгээд ер нь цаашдаа судалмаар санагдаж байна. Хүүхдийн нүд бол дэлхийн хамгийн сониуч дуран. Тэр дурангийн фокус өнөөдөр байгалийн түүхийн музейд чиглэв. Энд шувууд жиргэн, динозавр шүгэлдэн, чулуужсан мод хүртэл чимээгүйхэн түүх өгүүлж сууна. Манай нэвтрүүлгийн халуун дулаан гэр бүл музейд хөл тавин орлоо. Хүүхдүүд та нар ч бас энэ гэр бүлтэй цугтаа музейгээр аялахын зэрэгцээ дараа заавал гэрийнхнийгээ авч ирэн хамтдаа зочлоорой.